За сайн бацхан үзэгчтэй. Манай нэвтрүүлгийг хэлж байна. За бид энэ удаа Монголын нийгэмд бас нэлээд сүүлийн үед асуудал дагуулж байгаа нэгэн сэдвийг хөндөө ярилцах гэж байна. Тэгэхээр Монгол орны одоо эдийн засаг нийгмийн амьдрал хамгийн чухал нөлөөтэй улс төрийн шийдвэр гаргадаг улсын хурлын одоо болон бус сонгуульд оролцох хэрэгтэй. Өөрийнхөө үзэл бодлоор нэгсэн хүмүүсийг нэгтгэдэг улс төрийн намын тухайн асуудал бас жоохон асуудалтай. Ерөнхийдөө бас нэгэн талаар ярилцах ийм нийгмийн хүлээлттэй байгаа энэ үед бид бүхэн нэрлэлсхий хийх гэж оролдож байгаа юм аа. Ингээд манай өнөөдрийн зочин бол одоо доктор, дэд профессор Бямсрынгийн инх байгаль ийм судлаач бүсгүй оролцож байна. Тэгээд бидний ярилцах зүйл бол улс төрийн намын төлөвшлийн тухай, шинжилгээний тухай байх болно. Ингээд нэвтрүүлгийг эхэлж байна. За ингэж энэ асуудал бас өргөн хүрээтэй асуудал баг. Тэгээд хамгийн эхлээд одоо манай үзэгчд бол ер нь улс төрийн нам гэж юу юм бэ гэдгийг эхлүүл юм байна гэж бодож байна. Аа. Гэхдээ улс төрийн нам гэдэг энэ ойлголт бол ер нь хаач гисэн байдаг л та. Ер нь улс төрийн намгүйгээр явах ийм тогтолцоог бол хүн төрөлхтөө олоогүй болоогүй байх шиг байна. Тэгээд энэ үеийг хэлэхээр бас яг засгийн газар төр гэдгээсээ харьцангуй тусдаа мөртлөө нэг юм альбан бус үзэл бодлороо нэгдсэн ийм тогтолцоо гэж ингэж хараад байна. За тэгтэл яг хоо манайх бол үндсэн хуулинда улс төрийн намын тогтолцооныхаа асуудлыг бол их сайн оруулж өгсөн шиг байдгийн. А яг практик дээр очихоор нэг улс төрийн намын үйл ажиллагаа маань унчхаад байдаг. Гүцэтгэл нь бол хөрөхгүй байгаад байдаг. Тэгээ энээсээ болоод ер нь сүүлийн үед эдийн засагч гэсэн их савллаа. За сүүлдээ бол сум орнотогтой хүртэл одоо ер нь бол иргэдийн хооронд нэг талцуулж шимаралтуулах тийм ээ хааллах одоо а танай нам манай нам гэж ингэж ялгуурлах гэдэг юм уу ийм хүртэл одоо ийм үр дагаврууд гарч ин штэ тийм ээ. Тэгээ энийг бас юутай холбож ойлгоч шүү нөхөөр. Улс төрийн нам төлөвшсөн байх нь бол их чухал юм аа. Яагаад гэвэл энэ нийгмийнхээ одоо цаашдын хөгжлийг авч явдаг асуудлаар шийдэг гол үндсэн механизм учраас улс төрийн нам төлөвшсөн байвал тэр хэрэгээр улс орны одоо цаашдын ирээдүй бас илүү цэгцтэй явах баталгаатай найдвартай болох ийм хандлагууд харагддаг гэж хэлж бас болох юм. За тэгэхээр яг одоогийн төвшөнд намуудын шинжлэх ухааны асуудал зайлшгүй гэж та бодож байна уу? Зайлшгүй. Ягаад гэвэл эн чинь зарим намууд нь төрийн альпаа худалдаж 60 тэрбумыг олоод тэргээ ил тод зарлах хүртлээ ингэж дороодч тампурлаа шүү дээ. Тэгээ энэ иргэд юу харуулж шинэ үг гэхээр төрийн дээр намууд гараад ирлээ гэсэн үг. Нэг талаас. А нөгөө талаас нь аваад үсэх юм бол хэрвээ улс төрийн нам ийм байдлаар ажиллах юм бол улс оронд эрг үр дүнтэй гэхээс илүү ахсар их хорх хөнөөлтэй байж болох ийм дүр зураг харагдчих. Тэгэхээр улс төрийн намууд нийтээр ийм биш боловч ер нь улс төрийн орчноо цэвэрлж авах асуудал энэ тэрүүн тавигдана. Төрийн нэр хүнд үлэмж унаж байна тийм ээ. Хүмүүс итгэхэ болж юм. Төрд байгаа одоо институтийн ажиллагаа бол шаардлага хангахгүй байна тийм ээ. Тэгээд таашаа хэллээ одоо арилжаа 8 хөрлийн оролцож байна. Шилдэг боловсруучны гаргаж чадахгүй байна. Улс төрийн нам бол компаниул хувирлаа. Гэдэг асуудлыг бол үнэхээр одоо ярих цаг болсон баг. Тэгээ одоо энэ шинжилгээ юунаас эхлэх вэ? Яг та яа гэж бодож байна? Хуулиндаа байна уу? Эсвэл одоо ёс зүй юу? Энийг яаж зохицуулах хэв? Олон л имийг өөрчлөх хэрэгтэй. Бид нар нэг цохилтоор юм уу, нэг талаалтаар энийг өөрчлөх боломжгүй баг. Эхлээд зөв ярих хэв, тийм ээ? Ойлголтоо нэгтгэж. Энэ бол одоо жишээ авъя л та. Сая ч одоо нэг хэсэг, сая сүүлийн нэг 7-8 жил бол төр ер нь битгий оролцох, төр оролцох хэрэггүй гэдэг ийм пропаганда бол их явлаа шүү дээ. Бүх хэвэл мэдээлэлээр яриад хүн болгон төр оролцох нь муу байдаг юм байна, хэрэггүй байдаг юм байна гэсэн ойлголт болоод ингэж явчихсан. Аа тэгтэл одоо бид нэр эргээд дахиад төр гэдэг юмных үүргийг харах хэрэгтэй болчихно. Яагаад төр оршин тогтно гэх юм? Яагаад байж ийм гэх юм? Тэ мэ? Чи нэг тодорхой газар нутгатай хэл хязгаартай, тэ мэ? Тэр нутагт өсвөр дээрээ байгаа нэг ард түмэнтэй, тэр ард түмнээсээ байгуулсан төртэй, тэр төрийнхөө эрхийг одоо бүрэн эрх гэж нэг олон улсад баталгаажуулсан, улсынхаа эрхийг баталгаажуулсан ийм байна гэдэг чинь л одоо үндсэн гол одоо улс оршин тогтнохын үндэс болчиход байна. Зарчим бол тийм. Тий. Зарчим бол тийм. Аа тэгтэл энэ төр өөрөө ямар үүрэг хүлээдэг юм бэ гэхлээр нийгмийнхээ, ард иргэдийнхээ сан сайхны тулд үндэсний нөөц баялаг, байгаа боломж бүхэл имийг одоо зөв зарцуулж, зөв одоо чиглүүлэх, зөв бодлого хэрэгжүүлэх юм чадвартай зарчим дээр. Шударгасны зарчим дээр л гэхтээ. Тий. Тэгэхээр нөгөө баялаг гэдэг ингээд жишээлбэл юу хэлж байгаа нөхөөр эн чинь бид нар олон юм их тавцсан л тоо. Улс үндэсний баялаг гэдэг чинь хамгийн түрүүнд хүний нөөцийн баялаг. Тэ
тийм ээ нөгөө Монгол хүний мэдлэг чадвархийн тухай асуудал, дээр нөгөө цаг хугацааны тухай асуудал, Монголд байгаа технологийн мэдлэгийн тухай асуудал. За дээр нь одоо бас өөр юу гэдэг нөгөө менежментийн чадвар, тэгэл нөгөө байгалийн баялаг, нөгөө аж ахуйн нэгжүүдийн одоо хоримтл эдрэгэл ингээл дээр нь нөгөө төсвийн орлого зарлага байж байна тийм ээ. Тэгэхээр энэ бүхэн дээр хүссэн хүсээгүй төр өөрөө хуулиараа бодлохоороо зохицуулт хийж байдаг. А хуулиар хийж байгаа тэр зохицуулт маань яг нөгөө хөрсөн дээрээ буусан зүв байх тусмаа илүү өгөөжтэй болоод ингээд бас нэг юм зүв үйлсэд явдаг тохиолдол байж байгаа. Тэгтэл нөгөө манайхын чинь та бол одоо мэдэн дээ. Нөгөө нэмсэн өртгийн албан татварыг 15% болгож болохгүй гэж тэгж яхад марашин шууд 15% болгоно гэж бүгд тэнгэр гар өргөжсөн шүү дээ. Өөр тийм. Тийм ээ. Төрийн албан хаагчин цалин шууд нэмж болохгүй гэж тэгж яхад гүцэтгэлтэй одоо уйлдаатайгаар нэмэх хэрэгтэй, гүцэтгэн системээ сайжруулах хэрэгтэй гэж яхад шууд популизм хийгээл нэмжсэн шүү дээ, тийм ээ. Улс төрд ашиг конжи харж байна тийм үү? Тэгвэл энэ оюутлогоо 5-7 хоноохоо орлогыг өрчилж аваад амлалт тулгуул тараалаа шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ юуг хэлж байна вэ гэхээр энэ төрийн бодлогын чадвар их сулрчжээ. Аа тэгээ төрийн бодлогын чадвар сулрна гэдэг юунаас улбаатай юм бэ гэхээр үндсэндээ нөгөө улс төрийн намуудын чадвар сул байгаас шалтгаалж байгаа. Яг төрийн эрх мэдлийг авч байгаа. Тэгээ төрд нөгөө лидерүүдэд бэлтгээд тийм ээ. Тэр хүмүүсийн одоо албан тушаалд улс төрийн албан тушаалд томилж байгаа намууд маань өөрсдөө одоо улс төрийн нам гэж юу вэ гэдгийг бас гүйцэтгэж болохгүй. За дээр нь бодлого концепц нь тодорхойгүй ингээд ийм ил тод биш яваад байхлаа. Сүултээ бол ийм байдал руу орчих. Та бол судлаач гэний үед их онлын их гоё тойруулж ярьж ий л да. Би бол зүгээр шууд хэлмээр байгаа. Өнгөтэй хүн намд эрх мэдлийн төлөө өөрийнхөө мөнгөөр одоо оролцдог юм оролцоо бий болоод тачин шин. Та зөвшөөрөх үү? Гэвч 10 жилийн хүүхдийн нийгэм судлалын хичээлдээ нам гэдэг бол төрийн эрхийг авахын төлөө улс төрийн байгууллага гэдэг ингээд тодорхойлцсон шүү дээ. Төрийн эрх мэдлийг авахын төлөө эрх мэдлийг авцсан хойноо яах гэж байгаа юм тэрийг бичихгүй байгаа юм. Аа улс төрийн намын тухай хуулинда улс төрийн нам гэдэг бол нийгмийн одоо хэсэг бүлгийн эрх ашиг, нийгмийн эрх ашиг, хувь иргэдийн эрх ашигын төлөө үйл судлаараа нэгдсэн байгууллага гэдэг ингээд хэлсэн шүү дээ. Аа тэгэхээр улс орны эрх ашигын төлөө гэдэг юм хэлээгүй байна. Хуулиндаа хүртэл бид нэр ингэж хэлээд ирэхээр улс төрийн намууд өөрсдөө юу гэж ойлгох вэ? Бидний гол зорилго бол ерөөсөө төрийн эрх мэдэл гэж ойлгох. Дараа нь яах вэ гэдэг нь ойлгомжгүй. Ойлгомжгүй. Аа тийм учраас төрийн эрх мэдэл авчин гутаа нөгөө нэг буруу юмлоо явдаг тэрийгэ хэвэн гэж ойлгохдаг юм явчихна. Аа эн чинь өөрөө таны хэлдэг одоо нөгөө мөнгөтэй хүмүүс орж ирэх, шуурлах мөнгөтэй хүмүүс одоо би мөнгөтэй юм чинь улс төрд явна гэдэг ийм ойлголттой болдог. Энэ орон цайг нь бэлдчих бодог. За тэгэхээр онлайн гэдэг олон юм байгаа. Гэхдээ одоо нэг юм руу оръё. Энэ улс төрийн намууд одоо ингээд заа яг хин орхом тэр хүмүүсийн асуудал. Хамгийн гол нь энэ төрийн эрхийг авсныхаа дараагаар яаж хариуцлага тооцох хэрэгтэй вэ? Одоо бид нар бол ингээд сонгочлоо. За энэ нам сайн юм байна гэдэг мөрийн хөтөлбөр гараа сонгочлоо. А тэгээд бидний одоо хүссэн юмыг хийхгүй байна. Хийхгүй байхад бид нар яах вэ юм? Одоо ингээд хараа суугаад тах уу? Энд ямар өөрчлөлт хийх хэрэгтэй бол? Одоогийн байдлаар хариуцлага тооцох механизм бий. Улс төрийн сонгууль. Тэгээ тэр нь 4 жил нэг удаа болдог. 4 жил нэг удаа оноо үнэлгээгээ өгдөг. Аа тэгтэл гараад ирсэн улс төрийн хүчин маань жилийн дотор одоо байгаль цараагаа хариулаад тийм ээ. Одоо итгэлийн алдаад ингэж эхэлчихсэн шүү дээ. Тийм ээ засгаа унагаад ингэж эхэллээ. Аа энэ нөхцөлд хөндлөнгөө сонгогчдод одоо хариуцлага тооцох боломж бол байхгүй байгаа юм. Аа ер нь бол авилахтаа бол хатуу тэнцэх хэрэгтэй. За улс төрийн намууд өөрсдөө үзлээ тодорхой болгоод тэр үзлийнхээ дагуу үйл ажиллагаа явуулна гэдгээ нийгэмд зарлах хэрэгтэй. А тэр ёс зүйг нь бас хямдаг байх хэрэгтэй. Тэгчээч юу юм цаашаа явах вэ? А одоо ч нь бол тэгэл за би нэг баруун талын би нэг зүүн талын гэл ингэж хэлснээс цааш юм бол байхгүй. Тэгэл бид нар чинь магадгүй арчлахэд ингэж ярь чинь бид нар өнөөдөр арчлах гэж юу юм бэ гэнгээ очиод хүнээс сухаар 10 хүнээс сухад 10 өөр тодорхойлт хэлж байгаа. 10 өөрөөр ойлгоно. Яг үнэндээ. Магадгүй 10 хүний 7 нь юу гэж ойлгох чинь тэгэхээр арчлах гэдэг бол би хүссэнээ хийх дуртайгаа хэлэх тийм ээ дуртай хүний хараа цагнах ийм боломж гэж ингэж ойлгож байгаа тийм ээ. А тэгтэл энэ ойлголтын зөрүүтэй өөрсдөө бид нар дотроо ингэдэг нөгөө ойлголтоо нэгтгэхээгүй цэгцлэхээгүй улс төрийн намуудын үндэс зөрчилтөнд яг юунд яаж хандах вэ гэдэг нь тодорхой биш учраас тодорхойгүй байдал үүсээд байна л да. Ерөөсөө л нэг эрх ашигын байгууллага албан тушаалд хүрэх одоо хэрэгсэл гэж ингэж хараад а тэгээд хэрлүүч одоо нөгөө өөрийгөө голдохгүй гэдэг юм уу? Нэг юм хэсэг усууд ингэж мөнгөтэйгөрөө төрчл орч ирээд байгаа ийм явдал болж байна. Одоо тэгээд бид нар бас нэлээд олон жил ярьсан да энэ улс төрийн амын санхүүжилтийн асуудал байна.
нам бол өөрөө нийгмийн институт юм чинь мэдээ санхүүж хэрэгтэй шүү дээ. Өөрөстэй санхүүдгээ мөнгөө зарцуулах хэрэгтэй. Улс төрийн сонгуул мөнгөтэй байх хэрэгтэй. Тэгээд тэр санхүүж тодорхойгүй учраас нууц одоо тийм үйл явц ялангуяа сонгуулийн өмнөх жилүүдэд их явагддаг. Тэрнийхээ үр дүнгээр одоо улс төрд бас зүгээр одоо мэдлэг боловсролоороо биш. Нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн чанараараа биш. Намд хандивснараа одоо ийм албан тушаал авдаг. Энэ явц үлэр нь маш хүнд үз. Тэгэл одоо албан тушаалыг мөнгө авч мөнгө өгж авч байгаа хүмүүс бол дараа нь улсын төлөө ажиллая гэж бодох уу эсвэл одоо мөнгөө нөхье гэж бодох уу гэдэг чинь ойлгомжтой асуудал тийм ээ. Нэг талаа. Хоёрт улс төрийн нам өөрөө мөнгөтэй улсуудын карманд орно гэдэг бол одоо өнөөгийн манай нийгмийн хамгийн гол сангилах хурц асуудлын нэг болчиход байна. Одоо бүр нөгөө шийдэх шаардлагатай, өөрчлөх шаардлагатай асуудлын нэг. А энийг юу яаж өөрчлөх вэ гэдэг асуудал. За бусад улс орны туршлагаар Төрөө одоо нөгөө Конор Татнорын сангийн сурын төлөөлөгч гэсэн бас ярьж хэлээ. За бусад намуудын жишгэрчсэн ингээ аауд үзэхэд бол парламентд судалтай намуудыг бол тодорхой төвшөнд бол төрөөс санхүүжүүлдэг ийм жишг бол байдаг. Тэгэхээр нийт санхүүжилт бол зөвхөн нөгөө гишүүдийн татвараа хураамжаар бол бас гарч ирдэггүй. Нэг талаас. 3-ны 1 нь бол гишүүдийн татвар хураамж, 3-ны 1 нь бол төрөөс, 3-ны 1 нь бол бусад их сурвалжаас гэдэг юм үндсэн үйл ажиллагаанаас гэдэг юм. Ямар ч үс ихэнх нь бол ойлгомжтой болох нь шүү дээ. Тийм ээ. Татвар төрийн дэмжлэг төрийн дэмжлэг. А тэгэд намууд маань өөрсдөө бас нийгмийг эгэрүүлэх үүрэгтэй. Энэ чиглэлээрээ бас ажилтдаг байх хэрэгтэй, тийм ээ. Тэгээд тэрэндээ зориулж зардлаа гаргадаг байх хэрэгтэй болж таарчих. Тэгжээч одоо нөгөө бас үзэл баримтлаа ихтгэл өнөмшлөө олонд хүргэдэг. А тэгтэл одоогийн байдлаар тэр үйл ажиллагаа нь огт явагдахгүй байна. За, гишүүдээс авч байгаа татвар хураамж шиг бол нэг нэг цөөхөн хитэн хүний нуруун дээр өрүүлчихэр эргээд нөгөө цөөхөн хитэн хүнийхээ атганд орчих хатар. Тэрний одоо хэрэгшил болчиход байна, тийм. Тэгэхээр хамгийн зөв хувилбар одоо жишээлбэл Английн консерватив намын ч гэдэг юм уу өөр бусад намуудын ингэж шигээр аваад үсэх юм бол одоо клиентний одоо саяын одоо компанид ажиллаж шүү дээ тийм ээ Америкийн нэгдсэн улсын ерөөсөө өдрө уулхалт цаа өнөөдөр $1 хандивлаач өнөөдөр бид нэр ийм алхам хийчлээ энэ дахиад $1 хандивлаач хандив хэмжээ их биш мөртлөө хандив үнэхээр сайн цуглуулж менежмент хийчихсэн олон нийтийн оролцоотой олон нийтийн оролцоотой ингэ бүр намын гишүүн биш дэмжигчдээсээ хүртэл ингэ хандив босгох ийм боломж бол байгаад байна тэгэхээр ер нь бол энэ намын одоо гишүүний татварын бааз сурыг бол өргөтгөхөд аль болох одоо өргөн хүрээнд тэгсэн мөртлөө одоо гишүүдийн оролцоог дэмжсэн байдлаар ингэж хийвэл бол их зүү харагдаж байна. Нам бол өөрөө нийгмийн нөхцөл учраас энд түүхний оролцоо байж л эргээд тэр нам бидэнд үйлчлэнэ. Гэхдээ ирсэн намын гишүүн ч гэсэн ядч нэг үйл ажиллагаанд оролцохдоо цаа нэг 1000 төгрөг өглөө гэхэд хариуд нь нэг юм сонсоод явдаг. За ойц юу лээгээд нэг ойлголт аваад асуух юм асуугаад саналаа хэлчихэд явдаг тийм ээ. Тэр оролцоог би болгоч хийж л юу устрын нам. Тэр энэ асуудлыг одоо бид нар их ярьж байгаа шүү дээ. Яриа л байгаа. Тэгээ одоо ойрын үед ямар нэгэн байдлаар нэг цэгцлэх, хуулинд өөрчлөлт оруулах ийм чиг хандлага байна уу? Ер нь та юу гэж харж байна? За одоо л яригдчих эхэлж байна. Аа ер нь бол устрын намын тухай хуулинд цаашдаа өөрчлөлт оруулахгүйгээр болохгүй нэ. Авилгаар санхүүжсэн нам улс төрийн сонгуульд өрсөлдсөн нөхцөлд яаж хариуцлага тооцох вэ гэдэг асуудал. Энийг бол улс төрийн хуулинд зааж, улс төрийн намын тухай хуулинд зааж хэрэгтэй. За гадаадын этгээдээс санхүүжилт авсан улс төрийн нам нэр дэвшигч оролцсон бол дараа нь яах вэ гэдэг асуултыг бас ярих хэрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол ялангуяа гадны байгууллага, ялангуяа одоо авилгын асуудал чинь бол хүнд цан заавал тодорхой эрх ашиг ашиг сонирхол явж байгаа. Тэгээд тийм учраас улс орны эрх шгийг хариуцж байгаа ийм намын хувьд бол гадныхны барьцаанд орвол эсвэл нэг авилгын барьцаанд орвол тэгэл бараг татан буулгачих нь бараг зөв байгаа та. Судлаач хүний хувьд та бас боддог байлгүй нийгэмд бол одоо хамгийн ашигтай бизнес бол улс төр гэж бараг хүмүүс хардаг болоод тэгээд улс төр рүү орж ийж одоо өөрийнхөө бизнесийг өргөжүүлдэг, тэлдэг тийм ээ. Ашиг сонирхол зөрчлийг одоо эргэжүүлдэг ийм үзэгдэл бас байх шиг байна те. Гэрн байгаа. Олигарх гэдэг нэр томьёо чи энэ зүйлээ гаргалаа шүү дээ. Улс төрийн үйл ажиллагааг бизнесийн зорилгоор ашиглаж байгаа хүмүүсийг олигарх гэж нэрлэдэг байна шүү дээ. Тэ мэ? А зүй нь бол одоо жишг нь бол юу гэхээр одоо бизнес улс төр үйл тустай байгаад улс төрд бол хүн зөвхөн одоо улс нийтийнхээ сайн сайхны төлөө гэж ингэж орж ирэх нь бол зүг байгаад байна. Тав дээр ярьж байгаа сэдвийг хүмүүс ярихтаа бол энэ үндсэн хуультай холбоотой үндсэн хуулийг өөрчлөлт оруулахгүй бол энэ хэцүү үүдэг. А зарим хүн бол ер нь дагалт хуулиараа зохицуулна гэдэг. Та юу гэж бодож байна? Үндсэн хуулийн өөрчлөлтийг одоо цаашгүй шаардлагатай гэж бодохгүй байна. Яагаад гэвэл энэ үндсэн хуулиас шалтгаалсан юм хямрал бол биш. Үндсэн хууль нь бол хангалттай сайн заагаад өгчсөн. Хамгийн гол нь улс төрийн намын тухай хууль болон бусад хуулиуд дээр энийг өөрчлөлтүүдэд хийгээд явчихвал болно. Тэгэхээр нөгөө юм болох нэг буруу болох нэг үндсэн хууль руу чиглэх гэдэг юм л та. Улс төрийн намын шинжилгээ асуудлаар бол ардчилсан нам сая нэг одоо онл практикийн баг хурл хийсэн. Гадаадын судлаач ирсэн,
таавхан илтгэлээ тавьсан, хүмүүс асуулт хариулт явуулсан. Энэ баг хурлаас харахад танд ямар сэтгэл төрөв? Та бас илтгэл тавьсан. Үнсээ илтгэж байсан. За яг хоо ер нь бол хуралд оролцсон хүмүүсийн сэтгэлийг бас нэлээд сонслоо. Ер нь бол бид нэр тал талтай энэ улс төрийн асуудлуудаа ялангуяа үзлийн асуудлыг ярьдаг байх хэрэгтэй. Ер нь Монгол улс хаашдаа цаашдаа ямар замаар яаж явах вэ гэдэг асуудал шүү дээ. Тэ мэ? Либерализм гэдэг ингээд нэг хэсэг явлаа. Тэгтэл энэ төр ер нь битгий оролц, төр одоо оролцох хэрэггүй гэдэг энэ хандлага маань бас зөв биш байгаа даа. 1681 онд л одоо нөгөө хаан цэцэг дайн хийгээд Францад тийм ээ. Тэгээд дайны татвар гээд нөгөө бизнесийн орлогын 80% -ийг татвар тавдаг болсон байсан үед. 24 тийм. Нөгөөдөл нь laissez faire буюу одоо бидний зүгээр орхичлтоо гэж хэлсэн шүү дээ. Тийм ээ. Аа тэгтэл тэр үеийн нөхцөл байдал Монголын нөхцөл байдал хоёр огт өөр байгаа даа. Манайх ч одоо ингээд жишээлбэл одоо говь алтын цаатлын суманд байгаа тэр айлд одоо төрийн үйлчлэгийг яаж хөргөх? Хүн өвдвөл эмнэлгийн үйлчлэгийг яаж хөргөх? Боловсролын үйлчлэгийг нь яаж хөргөх? Одоо энэ хөдөөгийн малчинд яаж замыг нэг жоохон төхөөлөх үү, тийм ээ? За энэ нөгөө хил батлан хамгаалахын асуудал байна гэдэг ингээд ийм олон асуудлууд байж байгаа. Цөөхөн хүн амтай, том нутгийн хэсгэртэй. Тэр дундаа энэ хоёр том хүчрэх хүчтэй ийм орны хувьд бол төрийн оролцоо үнэхээр байхаас өөр аргагүй. Аа хувийн хвшлийн байгууллагууд асуудал бүхнийг шийдэхгүй. Өөртөө ашигтай уу шийднэ, ашиггүй уу шийдэхгүй. Тэгээ ер нь бол яг хөө бизнес их нэг юм уу хэлж бол хэрэггүй. Мэс чадлаараа бүтээгээд ингэж явж байгаа. Аа гэхдээ өнөөдрийн төвшөнд бол ялангуяа том бизнесүүд мал хангалттай төвшөнд өөрсдөө аваад явчих төвшөнд очсон. Энийг бол бид нар нөгөө Азийн толгой байчууд гарлаа гэж, Дэлхийн толгой байчууд гарлаа гэж ингэж харж штт тийм ээ. Тэгэхээр энэ бол бас одоо бид нар баг хангалттай төвшөнд очлоо гэсэн үг ээ. Аа эргээд нийгэмдээ үнэхээр хариуцлагатай юм хийж байгаа нь үйл бас тэр болгон харагдахгүй байгаа юм. Аа явж явж тэгэл нөгөө ард иргэдийн нөгөө ядуучуудын нөгөө дунд түвшний усуудын тийм ээ нийт ард иргэдийн нөгөө дорой буура өнчин ядуу гэдэг энэ усуудын чинь амжиргааны амьдралын баталгааны хүний эрхийн асуудал чинь яг л нөгөө төрийн хариуцах ёстой үүрэг болж хувирчих. Наад зах нь л нөгөө хүний эрхийнхээ баталгааг хангах, хүний эрхээ хамгаалах асуудал. Шудрагыг осыг тийм ээ. Одоо хэрэгжүүлэх. Шудрагсоо хэрэгжүүлэх, хуулиа хэрэгжүүлэх асуудал. Тэр орн утгад байгаа ард иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах асуудал. Тэдний төлөө санаа зовх асуудал тийм ээ. Тэгээ эн чинь нэг л төрийн нуруунд дээр ичж байгаа учраас одоо бид нэг харчлаа нэг багш нар ажил тайлт хийж байна. Эднийг буруу гэх арга байхгүй. Үнэхээр цалин бага байгаа. 20 жил ажиллаж байгаа тийм ээ. Аа тэгтэл одоо ийм баг цалингаар хувийн хвшлийнхэн энэ олон хүүхдтэй зурлах уу гэдэг асуудал. Бас цагаатлаар зурлахгүй шүү дээ тийм ээ. Хувийн хвшлийн сургуулиудын үн төлбөр ямар байгаа вэ? Аа тэгэхээр 50 65 мянган багш байгаа. 46 мянган эрүүл мэндийн ажилтнууд үйлч байгаа. Эрүүл мэндийн салбарынхан за 30 хэдэн мянган төрийн тусгай одоо нэг хууль сахиулгад тийм ээ дэг журам сахиулгад энэ тооны эмч нар байна тийм ээ тий Тэгээ нэг энэ хүмүүсийг чи одоо яг л одоо нийгмийн сан сайхны төлөө энэ үйлчлэгийг нийтэд хүргэх хүн болгонд ялгаргүй ингээд тэгш боломж олгохын тулд тийм ээ эрүүл мэндийн үйлчлэгийг авах тэр боломжийг нь олгохын тулд ажиллах үүрэг бол төр хүлээж байгаа нөхцөлт бол бид бас хэтэрхийн нэг тийш туйширчул хэрэггүй юм шиг байна. Хүмүүс хараад ингээд одоо өнөөгийн их орл засгийн газартай холбоотой асуудлууд ярихаараа ашиг сорхины зөрчил хөндөр байна тийм ээ. За тэгээ ялангуяа одоо төрийн өндөр албан тушаалтны үйлсэн гэмтэргийн сэжмүүд ингээд алгуулчихж байна. Энд хариуцлага тооцохгүй байна гэдэг ийм эмзэглэл одоо ийм шударгасан шүүмжил тийм ээ. Одоо шүүмжил юм да. Хэвэл мэдээлэл их гарах юм аа тэгээ хүмүүсийг хардах юм тийм хардах ч өстэй юм шиг байна. Хардах ч эрхтэй байна. Тийм ээ. Тэгээ энийг одоо ер нь яа энэ одоо энэ хууль биш үү? Хуулиу ясардах уу? Аль аль нь байгаа тийм. Хуулинд ч байгаа, хуулиар хэрэгжүүлэх хэрэгтэй. Амуу ясардах юм байх хэрэгтэй тийм үү? Ингээ тэгэлгүй яах вэ? Энд хууль гэдэг чинь ер нь наазахын наазахын юм шүү дээ. Тийм. Ингийн юм. Хууль зөрчихөл ер нь баг шуудхан шорнлогоо ябвал яасын тийм ээ. Тийм. Аа хуулиас чин гадна дахиад ясардах уу хэм хэмжээ гэж юм байж байгаа. Нэгд. Аа хоёрдугаарт ер нь бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бас харсан байлгүй явж байгаа төслийг харсан байлгүй. Бид юу нэг яагаад ийм үндсэн хууль батлсан юм бэ гэж парламентын засгалтаа гэсэн мөртлөө нэг хагас ерөнхийлөгчийн ерөнхийлөгч юм шиг тийм ээ нийт ард түмнээсээ сонгодог тийм ээ тэгээ энэний ард бол юу нэг их учир байна даа гэж ингэж боддгийн. За ер нь энэ улсын хурал засгийн газар ерөнхийлөгч гуруула бие биенэ харилцсан хянаж хяналттай байх ийм тогтолцоог хийж өгсөн 92 үндсэн хуульд тийм ээ. А одоогийн энэ өөрчлөлт явж байгаа өөрчлөлтийн саналаар бол ихэнх эрх мэдлийг улсын хурл руугаа аваад төрийн их барих дэд байгуулах гэд авчихсан. За ингээд ер нь улсын хурлаас болчгүй л нэг ихний нэг алхмаа хийчихэд дараагийн алхамдаа бол баг ерөнхийлөгч сонгогдох болох засгийн газраа шууд томилцдог болох гэдэг ийм л
зөвшөцөхгүйгээр тийм ийм л юмнууд яваад байгаа. Дээр нь тэгээд нөгөө шүүхэ, прокуророо нөгөө хянаж шалах хороо гэдэг юм байгуулад ингээд бусад бүх эрх мэдлүүдийг их хурл руу авах ийм хандлага ажиллагдчихэж байна л да. За, ер нь улсын хурлыг ашиг сонирхлын зөрчилгүй байгуулах гэж хэлсэн. Жийч тий. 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 Нөгөө 76 жижиг тойргийн ашиг сонирхол энд явж байгаа. Тийм ээ. За, дээр нь намын бүлгийн ашиг сонирхол явж байгаа. Ялангуяа нэг нам давнгалцсан байгаа нөхцөлд. Тэгээ ер нь бид нар иймэрхүү асуудал тандахтаа нэг засгийн газар, нэг улсын хурл дандаа байгаад байна гэж бодох хэрэггүй байна. Тогтолцоогоо харах нь зөв байна. А, ер нь тогтолцоогоо харах юм бол улсын хурл, засгийн газар ерөнхийлөгч гуру харилцсан хяналттай шүүх эрх мэдэл нь бол хүндлэнгийн хараат бус байж ийж энэ нэгэнд шударгас хэрэгжинэ. Энэ нэг хувийн эрхчлөө баталгааж байна, тийм ээ. Тэгэхгүй нөгөө захиалаар улсын хурлын гишүүд жишээлбэл одоо прокурорт хэрэг захиалаад тийм ээ одоо шүүгчд одоо энэ шүүхийг ажлыг ингэж шийдэрээ би чамаг томилсон шүү гэдээ ингэж эхлэх юм бол над чинь болохгүй бол. Тэгээ тийм учраас шударга ёсны хүний эрхийн баталгааны нөгөө арчлаа бэхжүүлэх тэгээд нөгөө гол нь тусгаар тогтнол авчулдаг асуудал. Тэгээ энэ утгаар нь харуул одоо хамгийн одоо аль нэг тийшээ туйшраагүй хяналттай байх ийм тогтолцол чухал гэж харагдав. Энэ үндсэн хуулийн асуудлаар бас нэлийн өргөн хэлцүүлэг бас зарим юу юм дэлийн хэрэгсээр явж энэ судлаачдын төвчөнд яригдчих. Хоёр танхимын тухай асуулыг тайлбар өгдөг. За, ерөөсөө энэ баг хурлыг бол одоо их хурлтай тэгээ баг хурлтай хойлогдтоод гэх тийм ээ. Ингээд хянахгүй бол энэ их хурл чинь болохгүй байна гэж ярих юм. За, яг нь ер нь бол энэ бүрэн эрхийн асуудал их маргаантай юм шиг санагддаг. Тэгээ үндсэн хуулиндаа бид нар ер нь ялгааргүй тэгш одоо хууль үйлчлэх ёстой гэж ингэж заачхаад улсын хурлын гишүүнийг болохоор одоо үлдэл дээрэ баригтааг бол хамаагүйгээд нөхөн төрийн ордонд одоо янз бүрийн асуудал яриад ингээд тайлбар өгөөд ингээд явчихдаг. Энэ асуудал бол цохимжгүй юм л та. Нэг талаас. А, нөгөө талаас ер нь улсын хурлын гишүүн ард түмний төлөөлөл юм бол гинт хэрэг үлдэхгүй л явал та. Шүүх прокурор дуудагдахааргүй л явал та. А, тэгвэл та нарт бүрэн эрхийн баталгаа шаардлагагүй шүү дээ. Тийм ээ. Заавал хуулиар тэрийг хамгаалах хэрэггүй тийм ээ. Шаардлагагүй. Тий. А, хоёр танхимтай тогтолцоо гэж байна. Би бас энийг зөв юм уу та гэж өгнө боддог. Гэхдээ одоохондоо манай араа цаг нь болоогүй гэж магадгүй юм шиг байна. Юу гэхээр энэ хууль тогтоох байгууллага маань өөрөө дээр нь бол хяналтын байгууллага байхгүй. Тэгээд хууль нь одоо зөв гарч ийн буруу гарч ийн хэм одоо хяналтын та нар одоо сайн ажиллаа муу ажиллаа хяндаг байгууллага байхгүй шүү дээ. Тийм байна. Тэгэхээр тийм болохоор үндсэндээ баг нөгөө үндсэн хуулийн цэцгийн дээр хөх тэнгэр байна гэдэг шиг улсын хурлын дээр хөх тэнгэр болчиход байгаа юм. А, уг нь бол улсын хурлын дээр нөгөө үндсэн хууль дээр нөгөө нийт ард түмний эрх ашиг тийм ээ бүрэн эрхт улсын эрх ашиг гэдэг нь бол бидний үйлч байгаа болохоос биш хууль бол бидний дээр байхгүй шүү дээ ард түмний төлөө үйлч байгаа хууль юм чинь. А, хэрвээ энэ янзаараа цаашдаа яваад ингээд эрх ашигын зөрчилтэй ийм шийдвэрүүд гараад ялангуяа баялга гадныханд өх офшортой болоход тэр ийм хандлага яваад байх юм бол ер нь хоёр тахинтай тогтолцоороо явахаас өөр аргагүй төрнө. Яг л үгүй тийм ээ. А, ингэж шатах юм бол зарим хэлээд байгаа юм ардын эрх хурлыг сум хороо болгоноос төлөөлөлтөөр нам бус төлөөлөлтөөр сонгохч нөгөө мянгат малчин нөгөө одоо бизнесийнхэн чинь ороод ирнэ нөгөө одоо орон нутгийн нөгөө аврууд чинь ороод ирнэ гэдэг. Үгүй яг хаа ороод иргэлтэй. Тэгээ явж явж нөгөө хүмүүс чинь байнга одоо хотод байрлаад байхгүй тийм ээ. Орон нутгатаа байжгаад жилдээ хоёр удаа юм уу нэг удаа л ирж хуралдан шүү дээ тийм ээ. Жилийн ажлыг нь дүгнэн нь хилцсэн тийм ээ. Санаа зүйл нь шүгэн. А, тэгэхээр орон нутгатаа байгаа үед нөгөө сумынх нь одоо иргэн хинч хэлсэн дуртай үедээ хаалхын өсгөлж ороод үгүй бидний амьдрал ийм хэцүү байхад та нар юу хийж суугаа би энийг хэлээч гэдэг ингээд ороод ирэн шүү дээ. Төлөл нь одоо илүү болно тийм ээ. Тийм нөгөө ирээд рүүгээ илүү ойртох. Тийм ээ бодтой хөрсрүүгээ илүү ойртох энэ чиглэл рүү хараад байгаа юм. А, тэгэх юм бол нөгөө талаас одоо улсын баг хурл буюу хууль тогтоох байгууллагад яг мэрэгжлийн ажиллаа мэддэг хүмүүс орж ирэх юм боломж ус бүрдэх байх. Тэгэл одоо баахан зардал марлагын зарлаа сая илүү ачаалбал өндөр байх. За, энийг ингээ орхий. Одоо их хөрлийн эрх юм шүүд ба нэг ингээл сонгогдоо сонгуулаар сонгогчвал тэгэл аяхтрах тархлагдсан хуулийн одоо баталгаатай тийм ээ. За, ёстой нэг үйлдэл дээр баригдаж бараг байхгүй шүү дээ энэ чинь. Байхгүй. Ийм тохиолдолд одоо их хөрлийн гишүүний эргүүлэн татах асуудал дээр ямар хуулийн заалт байх ёстой вэ? Эргүүлэн татах асуудал хөлдөж болохгүй. А, эрүүлэн татах асуудлыг хуульчлах нэг арга механизм нь бол хоёр танхимтай парламент. А, хийсэн ажлын үр дүнг нь авч хилцээд за чи энэ жил ерөөсөө хууль санаачилсангүй ерөөсөө суулсангүй хуралдаа суулсангүй тийм ээ. Дээр нь ийм ёс зүйн юм одоо хандлага ийм гаргалаа чамайг буцаага татъя гэх эрх нь бол тэр ардын их хурл уу нөгөө их танхимд нь бол байх. Одоогийн нөхцөл бол боломж байхгүй шүү дээ. Одоо бол тийм зүг байхгүй. Дахиад тэр нөгөө сонгосон төрөөс дахиж сонгуул явуултаа нэш асуулга явуултаа нэш тийм ээ. Төвхтэй. Тэгнь.
За энэ их сонирхолтой асуудал байгаа. Ягаад гэвэл энэ ажиллаа хийдгүй их хурлын гишүүдийг татахгүйгээр нь улс явахгүй гээл одоо манай ялангуяа үзэгчд аягүй их асуудал тавьдаг энэ дээр. Үнэхээр ч тийм байна. Эргээд бас хариуцлах тооцдог боломж нь байна. Ажил их хэцүү биз дээ тийм үү? Яг хариусан ажиллаа. Жолооч жолооч одоо үйлчлэгээний ажилтнууд үйлчлэгээгээсээ гэтэл их хурл сонгогдчоод ажиллаа хийхгүй гишүүд гэдэг бол амжилт тавьж. Тэгээд дөрвөн жилийн чинь улс орны амьдралыг хойшин татчихжээ шүү дээ тийм ээ. За. За баярлалаа. Яг одоо та бүхэн ярьсан нэг улс орны намын төлөвшрлөө хэрэгэд нэг жоох орё. Төлөвшөл ба шинжилэл гээд байгаа шүү дээ. Тэгээд шинжилэн тухай ярьж эхэлж ийм их сайн хэрэг. Одоо энэ дээр дараагийн асуунууд юу байх вэ та? Одоо энэ дээр хуулийн дөрөлт оруулах уу, хууль санаачлах уу, улс орны намууд өөрөө хүсцээр гаргаад өөрсдөө өөрчлөх үү гэж бараг л хэцүү шүү дээ энэ чинь. Одоо намууд бол өөрийгөө л одоо боддөг юм байгаа ч дээ. Тэгээд ардэн бол цаана л нам шинжлэхдээс л бодож ийн яаж шинжлэх үү? За шинжлэхийн тулд олон алхмууд хийгдчихэж байна л да. Ялангуяа царин намууд дээр бол гэхдээ энэ гол шинжилэн үзлийн шинжилэл гэж би хувьдаа боддог. Яагаад гэвэл энэ одоо хуучин ер нь яагаад Гитлер Германыг ингэж дөргиож гэж нийгмээр нь босгож ирж нэгтгэв. Босгож ирж тагуулж нэгтгсэн тийм ээ. За яагаад энэ Маркс гэдэг хүн одоо Маркс Энгс хоёр одоо энэ капитализм коммунизм гэдэг энэ хоёр ялгаатай өөр юм үзлэртлийг гаргаж ирээд ингээд хитэн цооны турш ингээд дэлхийн нийтийн одоо хамтын нийгэмлүүдийг хоёр хуваачлаа шүү дээ. Тийм үлс орнууд ингээд системээр нь хоёр хуваачлаа тийм ээ. Яагаад энэ хүмүүсийн үзэл бодол ингэж хүчтэй явсан бэ гэдээ ингээд харах юм бол яг тэр хуучин одоо анхны анхдагч их сурвалжуудыг нь харахад бол үнэхээр царим нэг болохгүй гэдэг бол бүр ингээд жигшлэн хэлдэг юм байна. Манайхан одоо бол энийгээ жоохон хурц ингээд тод ярих цаг бол болсон. Бүтгэх нь тэгээл ингээд орхиод байдаг тийм. Нэг жоохон хурц хэлэх гээл хинэг хүн хурц хэлэх гээл өө популизм хийх гээл ингээл нэг популизм гэдэг чинь дахиад өөр асуудал. Энийгээ бас ялгаж ойлгохгүй байгаа даа. Тэ мэ. Тэгээ ер нь бол Монгол цааш та ямар арга замаар явах юм? Бид ер нь яаж ажиллах юм бэ гэдэг улс төрийн намууд бол олон нийтэд ингээд нээлттэй дэлгэж гаргаж тавих цаг болсон. Яа тэгхүүгээр одоо хар хайрцаг дотроо хитэн хүний санаа бодлоор тухайн үеийн ойлголтоор ингээд шийдэд ингээд яваад тахлаар улс төрийн намууд ч гэсэн муухай харагдчихэйн. Одоо нэг намыг харахад л одоо юу гэдэг юм нэг толгойлч байгаа нэг хитэн хүн харагдал нөөх нь харахад нэг хитэн хүн харагдал өө энэ нэг тэрнийх хэл ингээд ч явж штт тийм ээ. Уг нь бол улс төрийн хүчний хувьд бол ийм үзэл баримталтай гэдэг нь уртаа явах хэвээр. Тэр үнийгээ бүр одоо бүр тунхаг болгоод хатуу хилээд ойлгуулаад тэрнийхээ төлөө явдаг. Дараа цэргийн солигдчих болно, хүн солигдчих болно, тэрний асуудал юу шиг хамгийн гол нь чинь ийм үзлэр нэгдсэн байгуулах шүү дээ гэдэг юм тодорхой байх хэвээр. Хоёрт гэхэд бол ер нь за гадны нэг тархи угаалт юмнууд бол нэлээд явлаа та гэж би нэг харж байгаа нэг 2-3 жилийн өмнө нэг төр баийсэн гэдэг нэг нийтлэл бичсэн санагдах юм. За тийм байна. Тий, тэрний дотроо бол би бол ер нь гадны исмүүдийн артал дахиад эрхшигч сонирхол явж яана гэж ингэж бичсэн. Тэгээ одоо жишээлхэд яг цэвэр либерализм, неолиберализм гэж ингэж жишээлбэл за ер нь төр битгий оролцгээд ингэ хэлчихэж байгаа юм. Төр оролцохгүй гэдэг нь төрийн оролцоог бол маш их явцсан хүрээнд хязгаарлаад дотоодын зах зээлийг хамгаалахгүй, үндэсний үйлдвэрлэгчтэй хамгаалахгүй одоо юу гэдгийг тийм ингээд юм хязгаарлалтууд өгцөн. Тэгтэл энэ хинт ашигтай байдг уу гэхээр жишээлбэл нөгөө манай төс жишээлбэл хятад ашигтай болж таарч байгаа. Ягаад гэхээр манайх дотоодын зах зээлийг хамгаалахгүй. Тэгэхээр хятадын одоо хураас уу орж ирэх гэдэг юм уу тийм ээ. Өөр одоо хүнсний бүтээгдэхүүн, хүнсний жимс нэг орж ирэх. Хүмүүсийн одоо хавсарга болох гэдэг юм шүү дээ. Одоо боломж нь бол нэлээдтэй болчих. Нэг талаас ингэж шүү дээ. За хятад энийг гараагүй байж болно. Гэхдээ энэ бол юу нэг олон улсад хүчтэй явчихсан, нэг хэсэг хүчтэй явсан. Одоо жоохон ингэдэг буцаад нөгөө тийшээ хэлбэж юм л да. Битгий хамгаал гэж хүн хэлэхээр хамгаалахгүй байхаар хамгаалтгүй байгаа үед бол нөгөө талд арай л ороод ирнэ ойлгомжтой. Тийм ээ. Улс болгонд нэг өөр их ашиг гэж байгаа гэдэг шиг тийм. Тэгэхээр одоо ингээд харахаар ингээд Америкийн нэгдсэн улс жишээлбэл Трамп бол өөрийнхөө зах зээлийг хамгаална, дотоодын үйлдвэрлэгчтэй хамгаалаад байна, тунхаглаад эхэлсэн шүү дээ. Уу энэ хүчтэй Америк ингэж яхад бид юу н бас яагаад өөрийн орны эрх ашиг гэдэг юмыг боддог ийм төртэй байж болдгоо юм бэ гэдэг асуудал. Тэ мэ? Гэтэ энэ бол одоо дахиад төр аж ахуй нэгж байгуулад ингээд бүх юмд оролцоод ингээд явна гэсэн үг биш. Нэг талаас бодлого зохицуулалтаа бол тодорхой болгоод ингээд бас нэг энийгээ улс төрийн нам эхлээд нам төрд гарвал одоо ямар зохицуулт хийх үү гэдгээ хэлээд явах тухай асуудал. Тэ мэ? Нөгөө төрийн эрхээр л дамжуулж байгаа юм шин, тийм ээ. Тэ? Нөгөө талаас нь аваад үзэх юм бол ер нь бол нэг өнөөдрийг хүртэл бид эдийн засгаа төрөлжүүлж чатаагүй, одоо нөгөө төрөлжүүлээгүй гэдэг нь энгийн үгээр хэлэх юм бол одоо бол бид нар нефтээ боловсруулсангүй. Одоо бол бид нар
гангийнхаа үйлдвэрлэлийг олигтой хөгжүүлж чадсангүй. Суур хүчрэгийн эдийн засгүйгээр одоо энэ тухай ярих хэцүү шүү дээ. Эрчим хүчний хувьд би даасан болж чадсангүй. Хүнсээр өөрийгөө би 100% хангаж болж чадсангүй. Түүхийг байвсруулж чаддгүй тий. Түүхийг байвсруулахгүй гэдгсэн гаргаад байдаг. Тэгээ энэ үүтэй холбоотой юм бэ гэхэлэр яг хоёр нам голтуу засгийн эрхийг ээлжүүлж барьж байна. За дийлэнхт нь бол одоо Монгол Ардын нам байсан байх. Яг гэхдээ энэ нам маань ч гэсэн бас л ялгаагүй. Ер нь бол дандаа эдийн засгийн бодлого шийдвэртээ нэг гал унтраах байдалтай. Эсвэл нэг мөнгө ороод ирвэл нэг тараачдаг, тийм бодлогогөөр тараачдаг. Эсвэл одоо нэг тухайн үед нэг гарч ирсэн нэг хиний ямар гой санаа байна гэж харж байгаа судалгаагүйгээр асуудал танддаг нэг ийм л байдал харагдаад байна. Одоо хатуу үнэн байж магадгүй Бабрын хэсэг уу шүү дээ. Гэвч одоо ямар сонгогч вэ тийм л төр байна шүү дээ гэж. Магадгүй тэгээд одоо сонгогчдын боловсролын асуудал бас их чухал юм шиг байгаа. Ерөнхийдөө улс төрийн нам гэж юу юм бэ тийм ээ? Яавал хин юу яриад байгаа юм? Ярснаа хэрэгжүүлж яах нь гэдгийг ярихаасаа илүү миний төрөг дээр хин гэдэг хүн нэр дэвших нь үү? Сонгуулийн үед намайг яах нь гэдэг ойлголт нэгсээд одоо хошин шиг жижиг шиг юм байна шүү дээ энэ чинь. Тэгээ нөгөө сонгуулийн өрөө чинь заа ингэдэ орой болохын үед мөнгө тараадаг гэдээ бүөр хүлээлт үүсчихсэн ч байх шиг. Тэгээ нэг хитэн дөр яваал ингээд дуугүй энэ одоо боловсролын төвшөлт доогор юм шүү манай иргэдийн. Тэгээл сүүлийн сонгогчныхаа дараа энэ муу байна гэж ингээл. Гэхдээ яхаа бусад орнуудтай харьцуулах юм бол манай ардч тулны ялах байгаа юм. Бид төрч нэг 27-ын жилийн төвхтэй. А Америк бол энэ төвшөнд бол 200-300 жил явж ирсэн шүү дээ. Тийм хөрсөн тийм ээ. Европ орнууд бол бас дахиад нэг одоо хэдэн сум жил байж байгаа. Тэгээ энтэй харьцуулбал манайх бол одоо бас хугацаа бага байна л та. Нэг талаас а нөгөө талаас нь аваад үзэх юм бол яг энэ та бүхэн ярилцж байгаа энэ сэдвэр дандаа ингээд телевиз хэвлэл мэдээлэлээр мэтгэлцэн хилцүүлгүүд явчих хэвээр юм байна. Уг нь бол байнга заавал сонгол үед биш. Улс төрийн намууд одоо нийгмийн гэрүүлхийн үүргээ гүйцэтгэх ёстой. Тэр нь хэвлэл мэдээллийн байгууллагууд дэмжиж одоо ажиллах ёстой. Судлаачид одоо эрдэмтэд үгээ хэлж явах ёстой. Үгээ хэлж явах ёстой. Сэтгүүлчид үгээ хэлж явах ёстой. Олон талаас нь ингэ хэлж явах ёстой. А тэгтэл одоо бол яг үндэ бол би бас нэг хатуухан хэлчих юм бол нөгөө 76-аас өөр олигтайхан сэдв байхгүй. Чуулган тарсан үед бол ярих хөнгөө болчихлоо юм шиг та тийм. Бараг одоо улс төрийн хоосон орон зайг болчихсон тийм. Орон зай юу ч байхгүй болчихдээ. Гэхдээ энэ мэдээлэл тэнцвэртэй хөрөх гэдэг чухал юм байна. Тий, тий. Ер нь бол ингээ хараад байхад над тусын тийм сэтгэл төртгөн. Ер нь сенсаца хөгөөд байхаар манай хэвлэл мэдээлэл их юм маань нийгэмд байгаа нэг цөөхөн хитэн хар бараан үзэгдлийг ингээ нийтлэг юм шиг аваадч хэвлэл мэдээлэлээр цацаад нийгмийн сэтгэл зүг жоохон унгаад байна уу даа гэж боддог. За ингээд гэхдээ энэ зөндөө олон байж байгаа. Олон сэдв улс орны хөндлөлт ярихаар нэг бол үндсэн хууль руу нэг бол хэвлэл рүү хараад байгаа. Би бол энэ талаар бас анхаарасаа гэж боддог. Ягаад гэвэл энэ хэвлэл мэдээлэл чи өөрөө хүмүүст их тийм одоо оюун санааны юм чухал одоо тийжэн шүү дээ. Тэгээд мэрэгжлийн сэтгэл зүй яаж байх вэ гэдэг бол бас том асуулт болсон. Ягаад гэвэл манай нийгмээд хагаад энэ хэвлэл мэдээллийн салбар өөрөө бас их том асуулт нэмгээ ард байгаа. Би бол үнэхээр саналыг байна. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгээд төлөвшлийн хувьд бол одоо ингээд та хэлэхдээ бол ярих ёстой гэж байна. Байнга ярих ёстой. А хэлэлцэх ёстой, мэтгэлцэх ёстой. Тэгээд эцсийн дүндээ энийг бол одоо хууль за дээр нь ёсортгоо нар шийдэх ёстой байна, тийм үү? Ёс зүгээр. За, ер нь бол энээс илүү ёс зүг гэдэг чинь одоо бичигтэйгөө хууль гэж ойлгодог. А улс төрийн намуудаас зарим нь эхлээд энэ үндслээр шинжилээд бас нэг арай жоохон залуучууд энэ шинэлэг үеийнхэн за энэ хүмүүсээ оролцуулаад тэгээ гол нь нөгөө нийгэмдээ бас энэ үндслийн тухай мэдээлэлээ хүргээд ингээд ажиллаад эхлвэл аяндаа өөр болох байхаа. Тэгээ монголчууд бас харанхуй биш шүү дээ энэ чинь бас мэдрэмжтэй бас мэдээ. Захын одоо сумд очиод нэг мачтай яриа сонхот одоо ямар байдаг үлээ тийм ээ ямар сайхан дүгэнд ямар сайхан хилдэг үлээ арт хүн бүгдийг харж байгаа. Хүлээлт нь бол өндөр байна. За энэ хүлээлтийг одоо тэмээ дааж одоо яг итгэлийг нь дааж чадхуцаар улс төрийн намууд ажилласаа л гэж үзэж байна. Төрд байгаа одоо болохгүй зүйлийг ингээд шүүрддэг энэ шүүрвэн шүү дээ одоо ингээд болохгүй үнийг боливулдаг. Ажлаас нь өөрчлөлдөг, хурлын гишүүнийг татдаг. Энэ механизм бол Монголд их сул байнтай одоо бол улс төрийн өөрөө хүний хамгаалал үлдчих чинь. Хүний ягач. Хэрэг хийчдэг тэрэн замхарчдаг. Хариуцлах тооцдаггүй. Нэг суусан бол тэгэл дөрвөн дэс суулаа. Хэцүүч тийм ч. Ата шинэ гарч байгаа засгийн газар ийм асуудлуудтай хариуцлах тооцоод эхлэх юм бол их гоё харагдана да. Гоё харагдана тий. Тий, гоё харагдана тий. Тэгээл нэг танкмын гişэн сонгогчоо тэгээл тэр нь янз янзын хэлэмд орооцолч байдаг. Тэр нь үнэн ч юм уу худлаа ч юм уу тий. Ядаж зөрөгцөөр худлаа гэж хэлж нотлох хэрэгтэй байхгүй юм. Гэхдээ энэ нөгөө төлөвшөл гэдэг асуудал чинь бас энэ л дээ. Улс төрийн намын хувьд ч гэсэн адилхан. Өнөөдөр нэг өдөр ярьж байгаа зүйлээ марааш бол огт өөр өнцгөөс нөгөө талаас ингээ яриад эхлэх юм бол энэ улс төрийн нам төлөвшөөгөө байна гэж ойлгох. За, улс төрчийн хувьд мөн адилхан. Өнөөдөр хэлж байгаа марааш нь үгүйсгээд огт өөр юм яриад эхлэвэл үгүй энэ чинь үзлэг бодлон тогтоогүй төлөвшөөгөө хүн байна гэж ойлгохтон. Яг энэ зэмэр ээл байдаг. Амд болсон юм л яриад байдаг. Цаг үеэрээ ингээл дагаад намраад байдаг. За, энэ бол их чухал юм аа. Тэгээд одоо энэ
саяын таны төрөүний би ярьсан нэг дурдсан онл бараг тийм багвар л байна шүү дээ. Тэн дээр таавал олон улсын төвшөнд очоод байдаг энэ төлөвшөл явагдаж байгаа гэж ярилаа. Монголын улсын намууд дөгж байгаа дүгнэлт дүгнэлтэн гадныхан ямар багш гэн бидрийг ямар үедээ явж гин гэдэг юмсан бол. За ер нь гадныхан дүгнэлт судлаач гэдэг юм бол алга. Ерөнхийдөө бол байгууллагын төлөвшлийн нэг 5 үе шат байдаг юм. Тэгээ тэрний хамгийн ихний үе шат бол одоо бас яваад өнгөрцсөн л дээ. Одоо бол нэг 2 юм уу 3 дахь үе шатн дээр явж байгаа байна. Тэгээ энэ үгээр ер нь нэг зорилго философи тэр үнд цэвэл юм аа бол дотроо ингээд нэг жоохон ойлголцож эхэлж байгаа энэ үе шат. Тэгээ энэний дараа дахиад 3 үе шат бий. А тэр хүртлээр явахын тулд бас энэ эхлээд энэ дүгнэлт баримтлал бол бүгдээрээ ойлгоод хамтраад энийгээ хэрэгжүүлээд нэг мөр тагаад ингээд эхлэх нь бол чухал юм л та. Тийм ээ. Тэгжээж бас нэг нэг амьсгалсан ч нөгөө агаар нэг гэдэг шиг нэг ойлголт нэгтэй нэг хүчник болчихэж цаашаа явах байх. Энэ их улс төрийн соёл юм тий. Тий. Одоо улс төрийн соёл. Тий. Тий. За их баярлалаа танд их гоё бас одоо чухал зүйл ярилаа. Тэгээд яг ийм судалгаа хийдэг судалгааны байгууллага судлаач төр нь Монголд хэр зэрэг олон байдаг вэ? За саяны хуралд бол Монгол улсын их сургуулийн улс төр судлалын тэнхмийн оролцсон бас ер нь бол нэгэн сайн судалгаатай ингэж оролцож байна. За судлаачд хувь улс төр судлаачд бол бас бий. За ер нь think tank-ууд бас судалгааны байгууллагууд улсын судалгааны байгууллагууд ч гэсэн биш үү? Энийг дэмжих хэрэгтэй байх тийм. Дэмжих хэрэгтэй. Энэ чиглэлээр судалгаанууд явж явах хэрэгтэй. Банк бараг улс төрийн намын төлөвшлийн барометр гэж зарлаад гаргаж явах хэрэгтэй. Тэгээд хэрэг хэмжээ за нэг ийм төвшөнд явж байна одоо ингэ нэг тийм. Энд манай одоо энэ улс төрийн намын лидерүүд одоо бодлого тодорхойлогчдын хүсэл зориг өнөөдөр ямар төвшөнд байгаа бол нэг хангалттай биш үлээ гэдэг юм. Одоо энийг энэ хүмүүсээс өөртөөснө асуулт яасан. Тэгэхээр таваас нь судлаач харж байгаа шүү дээ энэ чинь. Тийм. Өөрчлөгдөх хүсэл бол байгаа бах. Тийм. Сая засийн газраа өөрчлөлөө энэ утгаар нь би бол Монгол Ардын намыг бас өөрчлөгдөх хүсэл байна гэж харж байна. Гэхдээ энэ өөрчлөлт нь хэр зэрэг явах юм бол үнэхээр чанар агуулгын шинж нартай өөрчлөлт болж чадахгүй юу гэдэг асуудал. А хэлбэрийн төдий нэг хүнийг нөгөө хүнээр солиод ингээд баг одоо нөгөө гөрүүл нэг сүлээ тасчихад цаашаа гүйжтэл дахиад сүл нурагдаг шүү дээ тийм ээ. Яг тэрэн шиг тийм болох юм бол одоо энэ бол өөрчлөлт шинжлэх биш. Тийм засаг солио гэдэг бол өөрчлөлт бол биш. Тийм хүсэл зоригийн асуудал байна. Тэгээд дахин хуваарлт хийх байгаасаа тийм ээ. Зүгээр эрх мэдлийн дахин хуваарлт хийх байгаасаа. Тийм байгаасаа. За. За танд баярлалаа ингээд таны судалгааны хажид амжилт хүсье. За. За баярлалаа. За баярлалаа зөвчтэй. Манай нэвтрүүлэг өндөрлөө. Бидэнтэй байсан та бүхэнд баярлалаа.